Дараагийн мэдээ хөл хорой тогтоосон энэ үед эргээд дархлаагаа дэмжихийн тулд өдөрт 2 цаг цэвэр агаартай алхах дасгал хөдөлгөөн хийхийг мэрэгжилтнүүд зөвлөж байна. Хүйтний өдрөлд 2 цагаас илүү хугацаагаар агаарт гарах нь хүний дархлаанд сөргөөр нөлөөлдөг болохыг анхаарах хэрэгтэй юм байна. Тогтмол өдөртөө хөдөлгөөн хийснээр архаг хууч өвчин, зүрхний тэтэм судасны дутагдал, чихрийн шижин, цус сарвалт, хавдар, ясны сэрэгжилт болон сэтгэл санааны хямрал, сэтгэл гутралын эрсдлүүдээс сэргийлэх чухал ач холбогдолтой юм а. За ялангуяа сургууль цэцэрлэг завсралсан энэ үед хүүхдүүд гэртээ байж хөдөлгөөн хийхгүй байх нь хөдөлгөөний дутагдалд орох сөрөг талтай байдаг байна. За мөн байнга дасгал хөдөлгөөн хийх нь хүний биеийн дархлааг дэмждэг байна. Бид нэр дасгал хөдөлгөөн хийснээр цусны эргэлт сайжирч биеийн дулаан нэмэгдэж дархлааны систем маань идэвхтэй байна. За дархлаагаа бид нар дэмжихийн тулд идэвхтэй дасгал хөдөлгөөн хийх шаардлагатай. Одоо энэ COVID-19 халдварын үед олон нийтийн хамарсан үйл ажиллагаа болон фитнес клубүүдийг тодорхой хэмжээгээр хязгаарласан байгаа учраас бид нар гэрийн нөхцөлд идэвхтэй дасгал хөдөлгөөн хийж эрүүлэндээ дэмжих ёстой. За хүүдний өдрөлд олон цагаар гадуур алхах нь хүний биеийг хөргөж өвчлөлд өртөмтгий болгодог байна. Эмээс иргэд халдварт өвчин тархах эрсдэлтэй энэ үед боломжтой бол өдөрт хит олон цагаар биш тогтсон цаг буюу 2-оос илүүгүй цаг агаарт гарах ёстой юм байна. Тэгээд хүүхдээ нэг цөөхөн эдэн минут ингээд ойрхон ойрхон гаргаад агаарт гаргаад угаасаа нь дархлаагийн дэмжгээ тэгээд гол утх нь тийм. Тэгээд хүүхдээ салхинд гарах ойрын 2-3 хоног харин энэ хаалттай гоцоор энэ хүнд ингээд нэг салхитуулаад бол гарчил байгаа л да тий. Тэгтээ бол энэ цэцэрд гүрэлэнгээр ингээд яхаа алхах тий. Одоо бол хаачаад байгаа шүү дээ энэ чинь. Тэгэл яг орчныхон тэр аваар ер нь агаар салхинтай гарах өөрийнхөө эрүүл мэнд өөрөө онцгой анхаарах чинь энийг л одоо хүн бүгд одоо хэрэгжүүлээд байвал энэ өвчнөөс одоо урдсан сэргээх чаднаа. Өвчнгүй байж чаднаа. Өвчнгүй бол одоо эрүүл байна. Одоо гэрийн гадаа явах ч бас тэгэл тогтох муутай хүн амтан гай машин тэрэг яхан юу идэх байхгүй стресстэй байхгүй энэ чинь намгүй байгуу гоё бодож уулаа хараад явах сайхан бид байхгүй юм чинь нэг мэслэглийн мэхтэй болдог газар байхгүй юм чи энд бол вирус гэж байхгүй энэ айхтар салхинд ямар ч вирус тогтох уу. За хөл хорооны үеэр дасгал хөдөлгөөний хийх боломжгүй болсон. Тэгвэл гэрээр дасгал хийж өдөрт 2 цаг цэвэр агаарт алхаж эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй гэж мэрэгчлэлтнүүд зөвлөж байна. Ингэснээр хүний биеийн организм гаднаас орж ирж байгаа бичил биетийг эсэргүүцэх чадвар нэмэгддэг байна.